Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайдын албан даалгавар гарсан байгаа. Тэгэхээр энэхүү албан даалгаврын хэрэгжилтийг Дархуул аймагт хэрхэн яаж хангаж ажиллаж байна вэ? За Монгол улсын ерөнхий сайдын албан даалгаврыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд бол Дархуул аймгийн хэмжээнд одоо засаг даргын тамгын газар гэмтрээс урьдчилан сэргийлэх зөвлөлтөөгөө хамтраад эргэн тойрны төлөө одоо 45 аяны хоногийн аяныг одоо зохион байгуулад аян маань одоо ер нь дундаа ороод явж байна. Аяны хүрээнд бол нийт 108 аж ахуй нэгж байгууллагад одоо эрх зүйн сургалт сурчлагаа гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлд салбар зөвлөлөөс одоо өгсөн үүрэг даалгаврын биелүүл тухайн байгууллага бол гэмтрээс урьдчилан сэргийлэх чиглэлээр ямар ажил төлөвлөсийн тухайн жилдээ хэдэн төрлийн санхүүжилт гаргахын албаа агчдаа энэ гэмтрээс урьдчилан сэргийлэх хуулийг хэрэгжүүлэх талаар одоо ямар сургалт зохион байгуулсан гэх мэтчлэмгээр одоо хяналт шалгалтын ажил болон шинээр батлагдсан одоо гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль, зөрчлийн тухай хууль, эрүүгийн тухай хуулиар одоо гэмтрээс урьдчилан сэргийлэх ингээ хуулиудаар одоо сургалт сурчлагаа гараа хийгээд гарын авлага одоо материалыг гаргаж хяналт шалгалтын хүрээнд одоо гарсан зөрчил дутагдлыг арилгуулах талаар одоо зөвлөмж өгөөд ингээ ажиллаж явж байна. Мөн одоо яг энэ аяны хүрээнд одоо өсвөр насны хүүхдийг одоо хор зуршлаас одоо урьдчилан сэргийлэх зорилгоор 150 гаруй одоо иргэн аж ахуй нэгж байгууллага эцэг эхийн төлөөлөлийг оролцуулсан одоо зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөө маань одоо амжилттай зохион байгуулагдаж зөвлөгөөнөөс одоо зөвлөмж гаргаад тэр зөвлөмжийг одоо хэрэгжүүлж ажиллах талаар одоо шийдвэрлээд байна. За мөн энэ албан даалгаврын хүрээнд бас төсөвт байгууллагууд маань удаан жил бас дараалан одоо үр төлбөртэй байгаа. Энэ асуудлыг хэрхэн яаж одоо бас зохицуулж байна? За энэ аймгийн цэцэг даргын санаачлагаар шүүхэн шийдвэр гүйцэтгэх албанд одоо хууль эрх зүйн хэлтсийн дараагаар ахлуулсан одоо ажлын хэсгийг гаргуулад 1 сарын төсөвт байгууллагуудад байгууллагын өөр төлбөрийг барагдуулах гэсэн 1 сарын аяныг зохион байгуулан ажиллаж байгаа. За энэ аяны хүрээнд нийтдээ одоо 21 ажил одоо төлөвлөгдөд явагдаж байна. За энэ төсөвт байгууллагын өөр төлбөр гэдэг нь маань юу гэсэн бэ гэхээр одоо Дархуул аймгийн татварын хэлтс, нийгмийн даатгалын хэлтс, санхүүгийн хяналт, дотоод аудитын газарт одоо хяналт шалгалт хийгдээд өөр төлбөр тавигдсан. Мөн татвараа төлөөгүй, нийгмийн даатгалын даатгал төлөх төлбөрөө төлөөгүй ийм одоо шүүхийн шийдвэрээр тогтоогдсон өөр төлбөрүүд одоо удаан жил ингээд биелэгдэхгүй яваад байгаад нь одоо анхаарлаа хандуулж 1 сарын аяныг зохион байгуулалт явуулж байна. За энэ нийтдээ бол энэ өөр төлбөрийн хэмжээ хэдэн төгрөгийн байна вэ гэхээр татварын албанд гэхэд нийтдээ 2 тэрбум гаруй төгрөг байгаа. Эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлцэд одоо 300 сая төгрөг, санхүүгийн хяналт аудитын албанд одоо 155 сая төгрөгийн ийм үр төлбөртэй байгаад байна. За энэ үр төлбөрүүд яагаад ингэж удаан жил бэлэгдэхгүй байгаа даа бэ гэсэн гол шалтгаан нь болохоор төлбөр төлөгч нарын одоо санхүүгийн боломжгүйгээс болоод ингээд хугацаа алдсан ийм тохиолдлууд байлаа. Тэгэд энэ одоо энийг бол яаралтай одоо шалгалт хийгээд өөрийг одоо барагдуулах талаар шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар маань одоо татварын хэлтс, нийгмийн даатгал, хууль зүйн санхүүгийн хэлттэй хамтраад одоо ажиллаа хийхэд 2017 оны 11 сарын 1-ээс энэ аян маань эхэлсэн. Өнөөдрийн байдлаар бол нийтдээ 85 сая төгрөгийн үр төлбөрийг одоо барагдуулсан ийм ажил хийгдээд байна. Цаашдаа энэ хүн аян маань хэдэн сарын хүртэл үргэлжлэх юм бэ? За энэ 1 сарын аян болохоор 12 сарын 1-ний дотор дуусна. Хэдий энэ аян маань 12 сарын 1-ний дотор дууссан ч гэсэн төсөвт байгууллага одоо өөр төлбөрийг одоо барагдуулах тал дээр шүүхэн шийдвэр бол онцгой анхаарч одоо ажиллана. Гол нь болохоор энэ бид нар бол одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаанд бол хуулийн цорхоог цорхоо гэж ярьдаг, иргэд маань бол их ашиглаж ирдэг. Энэ дэр бол одоо юу байна гэхээр тухайн иргэн маань одоо өөр төлбөртэй ингээд гараа шүүхэн шийдвэр шүүхтэр явж явцтай өөрийн хөрөнгийг одоо бусдад шилжүүлэх ийм ажлууд хийгдээд байдаг. Тийм учраас яг шүүхэн шийдвэр гараа шүүхэн шийдвэр гүйцэтгэл дээр ингээд ирэх хугацаа хүртэл хугацаанд нөгөө хүн бол ингээд яг шалгаад үзэхдээ өөр төлбөргүй бишээ эд хөрөнгөгүй ерөөсө төлбөрийн чадваргүй гэдэг тийм байдалд орчоод байдаг. Тийм учраас аль шүүхэн шийдвэр гүйцэтгэлийнхэн маань бас тухайн иргэнд одоо төлбөр төлөх боломжгүй байгаа учраас тэрийг одоо шийдвэрлэхэд маш их хүндрэлтэй нэг асуудал гараад байдаг. За бас нэг асуудал нь юу гэхээр за тухайн иргэнд байгаа одоо нэг үл хөдлөх хөрөнгө ч юм уу те өөр бусад одоо эд хөрөнгийг одоо ингээд тухайн төлбөрт нь ингээд хурааж аваад дуудлага худалдаанд оруулдаг. За дуудлага худалдаа маань ингээд 3 удаа зарлагдаад тухайн эд хөрөнгийг одоо үл хөдлөх хөрөнгийг худалдаж авахгүй болохоор нөгөө нэг тухайн үнээсээ бүр
50% доошлуулчихдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө үр төлбөртэй төсөвт байгууллагууд маань одоо хохироод үлдчихдэг. Тийм учраас одоо нөгөө эд хөрөнгийн дуудлага худлаанууд чанарын шаардлага хангахгүй юм материал одоо баримтууд байгаа учраас бас нэг ийм хүндрэлтэй асуудал тулгараад байдаг. За гэвч ийм хүндрэлтэй асуудал тулгарч байгаа ч гэсэн өнөөдрийн байдлаар бол шүүхэн шийдвэрээ гүйцэтгэх маань маш их одоо ачаалттай ажиллаж энэ үр төлбөрийг одоо энэ нэг сарын хугацаанд одоо барагдуулах хэмжээнд одоо сайн ажиллаж байна гэж одоо хэлмээр байна. Гэмтрэгээс өртсөн сэргийлэх сарын аян бас 45 хоногийн аян бас явагдаж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд за сургалтуудыг ерөөхдөө маш олон зохион байгуулсан байгаа. Энэхүү аян маань хэдэн сарыг хүртэл үргэлжлэхийн тий цаашдаа зөвхөн юм сургалтаар явах юм өөр бас ямар аяны хүрээнд өөр ямар ажлуудаас зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. За энэ онд болохоор одоо гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр одоо зохион байгуулсан аяны өрмө 45 хоногийн аян 12 сар 11 өдөр дуусна. 2018 онд бол гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр тодорхой одоо холбогдох байгууллагуудтай хамтраад 3-4 аяныг одоо зохион байгуулна. Бид нар энэ гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлийн энэ аяны хүрээнд бол бас ололтой талуудаа юу вэ гэхээр нэг сургуулийн цагтаа, оюутны цагтаа энэ тэрийг бол журам батлаад одоо иргэдийн хурлаас одоо журам батлаад одоо хэрэгжүүлж байгаа. Энэ ажлын хэрэгжилтийн явцлаас одоо манай Дарханы аймагт бол сайн явагдаж байгаа. За дээрэс нь оюутнуудыг ингээд дайчлаад бас оюутан сурагч багш бэлтгэх энэ ажил явагдаж байгаа. За бид нар дээр үед ухуулагч гэж ярьдаг байсан. Тэгэхээр энэ оюутнуудыг дайчилж одоо хуулийг сурталчлах. Өнөөдөр хууль зүйн хэлцээ бол ганцаараа нэг бүх одоо нийтийн Монгол улсын хэмжээнд өргөжж байгаа 590 гаруй хууль байдаг. Тэр хуулийг бол нэг бүрчлэн одоо ингээд иргэн болгон сурталчлаад явхад бол боломжгүй байдаг. Тийм учраас одоо бусад хүмүүсээр дамжуулж энэ хуулийг одоо сурталчлах ажлыг зохион байгуулахаар ингээд төлөвлөөд сурагч багшийг бэлдэж байгаа. За мөн 18 онд болохоор олон нийтийн цагдаа гэж ажилладаг. За мөн олон нийтийн цагдаагийн бас цагдаа нарыг одоо энэ сурагч багчид одоо бэлтгэхээр төлөвлөд байж байгаа. Сургалтыг болохоор хууль зүйн дотоод хэргийн хамтаа одоо хамтран зохион байгуулна. Тэгэх юм бол олон нийтийн цагдаа маань одоо яг багийн иргэдтэй одоо тулж ажилладаг. Тийм учраас олон нийтийн цагдаа яг ажлаа хийж явахдаа гарсан одоо шинээр гарсан хууль тогтоомжийг сурталчлах, гэмтрэгээс өртсөн сэргийлэх бүх ажлыг бас хийгээд явах тийм боломжтой болж байгаа юм аа. Сүүлийн үед Монгол улсын хэмжээнд хүүхдтэй холбоотой гэмтэргүүд маш их гарч байна. Тэгэхээр манай аймгийн хувьд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бас ямар ажлуудыг хийж байгаа юм бэ? За Дарханы аймгийн засаг дарга 2017 оны А192 дугаар захирамжаар бол Дарханы аймгийн хүүхдийн хууль зүйн хороо гэж байгуулагдсан ба. За энэ хууль зүйн хорооны дараагаар нь болохоор би ахлаад ажиллаж байгаа нийтдээ 11 хүрээний бүрэлдэхүүнтэй. За хороонд маань болохоор аймгийн ерөнхий прокурор, цагдаагийн газрын дарга, эрүүл мэндийн газрын дарга, боловсролын газрын дарга гээд аймгийн иргэдийн хурлын нарийн бичгийн дарга гээд ингээд холбогдох албан тушаалтнууд ороод явж байгаа. За энэ албан тушаалтны үүргийг болохоор энэ хууль зүйн хорооны хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны журам дээр одоо бүр тодорхой заагаад өгсөн байгаа. Тийм учраас одоо энэ хороо маань сая 2 удаа одоо хуралдсан. Энэ хорооны одоо журман дээр болохоор улиралд 1 удаа хуралдана гэж заасан боловч бид нэр одоо 2 удаа хуралдаад байна. За анх дахь хуралдаанаар болохоор 2017 оны 3-аас 4-р улиралд одоо хийх ажлын төлөвлөгөөгөө баталсан байгаа. Энэ төлөвлөгөөнийхээ дагуу бол иргэдэд болон ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад одоо хууль зүйн сургалтыг одоо зохион байгуулад явуулж байгаа. Энэ сургалтанд бол ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн хүүхдүүдэд. За дээрэс нь хүүхдийг одоо гэмтрээс өрсөн сэргийлэх зорилгоор бол одоо гэмт хэрэг хийсэн хүүхд одоо хүм болоо тий ямар эрүүгийн хариуцлага хүлээдгийг яагаад эрх нь хасагддгийг энэ талаар бол сурчцах зорилгоор шүүхэн шийдвэр байгууллагатай хамтраад бас 20 ангийг ингээ үзүүлэх тийм ажиллагаанд мөн төлөвлөлтөд явж байгаа. За энэ 20-оос өөр төрлийн ял шийтгүүлсэн Дарханы аймагт одоо 6 хүүхэд байдаг. Энэ хүүхдийн одоо энэ ялыг бол урьдчилаад одоо хүчинг болох талаар манай хурлаар авч хэлэлцсэн байгаа. За энэ ямар байлаа гэхээр тэнцэн харгалзах яалт байдаг. Тэгэхээр энэ ерөнхий боловсролын сургууль суралцж байгаа хүүхдүүд маань одоо тэнцэн харгалзах яалтаа байх хугацаанд 12 дугаар анги төгсөөд одоо ихтэй сургуульд орох болдог те эсэлтийн шалгалтанд орох болдог. Гэтэл одоо энэ тэнцэн харгалзах яалтаа байгаа нь бол түнд бас маш их хүндрэл учруулдаг. Тийм учраас саяны энэ хурлаар 6 хүүхдийн асуулыг авч хэлэлцээд одоо 3 хүүхдийг бол урьдчилж одоо тэнцэн харгалзах яалтын одоо хүчинг болох талаар прокурорын байгууллагад одоо хүсэлт гаргахаар бол одоо ийм ажлуудыг хийгээд явж
байна. За мөн энэ хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны ажлын төлөвөнд одоо тусгагдсны дагуу миний гэр бүлийн аз жаргал гэдэг аяныг одоо зохион байгуулад явуулж байгаа. За энэ хаяны хүрээнд бол өсвөр насны хүүхдүүдэд бол мөн л бас гэмтрээс өрсөн зэрэглэх халиваа нэгэн гэмтэр зөрчил өртөхгүй гэр бүлийн хүчирхийлэлд өртөхгүй байх талаас нь сургалтуудыг одоо шатаараа одоо зохион байгуулад явуулж байна. За энэ хаяны өрөөнд бас мөн одоо монголчууд бол угийн бичиг гэж хөтэлдэг тийм үү. Тэгэхээр өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд маань одоо угийн бичгийг анх яаж хөтэлдэг, угийн бичигт одоо юу ордгийг энэ талаар бол энэ аяны хүрээнд хийгдэ явагдаж байна. Мөн ерөнхий боловсролын бас хүүхдүүдийн дунд маань одоо дэвжээ тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ гэмтрээс өрсөн зэрэглэгцлээ. За энэ одоо дэвжээ тэмцээнийг одоо гэмтрээс өрсөн зэрэглэх зүйлээс одоо санхүүжүүлээд 550 мянган төгрөгийн одоо санхүүжилтийг гаргаад байна. Тэгэхээр энэ ажлуудын хүрээнд бол энэ 11-р сард бол гэмтрээс өрсөн зэрэглэх болон цагдаагийн газар хууль эрх зүйн үйлс одоо энэ аянууд 3-4 аянуудыг зэрэг зохион байгуулад явуулж байгаа нь одоо бид нар бол ерөнхий сайдын албан даалгаврыг хэрэгжүүлэх ажлыг хангалттай зохион байгуулж чадчихна гэж үзэж байна.